байнаа. За vlog 3-аараа уулзж байгаа та бүр маш их баяртай байна. Тэгээд өнгөрсөн дугаар талаараа би тэгээд Георгс киноны маань дүрийн сонгож шалгуултанд ирсэн хөөрхөн охтуудынхаа одоо шалгуултын бичлэгтээ танилцсан бол өнөөдрийнхөө дугаараар ч гэсэн бас хөөрхөн оролцсон хүүхдүүдийнхээ бас бичлэгүүдэд танилцгаая. Тэгээд бүдэрээ бас бичлэгээ үзэхээсээ өмнө манай Showbox Mongolia-гийн маань бүх сошиал хаягуудыг дагахаа битгий мартаарай. Тэгээ олон олон гоё гоё мэдээлэлүүдээ соцорхыг хүсэхгүй бол бүдэрээ дагсаагаараа энэ доор сошиал хаяг нь гарч байгаа шүү. Тэгээ шалгуултанд маань хөрх охтуудаас манаас гадна өөртөө ихтэй чадварлаг бас маш олон хөрхө хүүхдүүдээс хүрэлцэн ирсэн байгаа. Тэгээд оролцсон бүх хүүхдүүдэд маш их баярлаа. Хэрэг тэмцсэн бол цааш цаашдаа амжилт хүсье. Шалгуултын маань бичлэг дууслаа. Тэгээд дараагийн влог маань болохоор бүр маш гоё хөгжилтэй гоё байх болно. А ягаад гэвэл одоо ингээд ирсэн нийт 200-300 гаруй хүүхдүүдээс маань ямар ямар хүүхдүүд сонгогдож үлдсэн талаараас та бүхэндээ танилцуулна. Тийм учраас бүгдээрээ дараагийн хам влогоор уулзлаа. Түр баяртай. А энэ юу юу. За ингээд шалгуултын маань бичлэг дууслаа. За.